Оюутнуудад хамгийн ээлтэй хотын жагсаалтыг Лондон хот тэргүүлжээ. Лондонгийн их сургуулиуд хамгийн ээлтэй хотоор шалгарахад ажил олгогчийн эрэлт хэрэгцээ хамгийн чухал хэмжүүр болсон юм. Хэдийгээр энэ хотод амьжиргааны зардал өндөр хэдий ч олон улсын хэмжээнд өрсөлддөг 17 шилдэг их сургууль төвлөрсөн байдаг. Мөн дэлхийн хамгийн шилдэг 10 их сургуулийн нэг University College London ч мөн энд бий. Үүний араас Японы Токио хот шалгарсан бөгөөд санхүүгийн тэргүүлэгч томоохон группүүдэд дадлага хийх өргөн боломжтой байдаг нь ийнхүү дээгүүр жагсахад нөлөөлжээ. Харин гуравдугаарт Австралийн Мельбурн хот шалгарсан байна. Томоохон их дээд сургууль корпорациас илүү наран шарлагын газар, шөнийн амьдрал, цаг агаарын байдал нь оюутнуудын сонирхлыг ихээр татдаг ажээ. Мөн үүний араас Канадын Монреал хот болон дэлхийн тэргүүлэгч байгууллагууд нэг дор төвлөрсөн давуу талаараа Францын Парис хотууд шалгарсан байна.